За, энэ их чухал хууль явж байгаад бол баяртай байгаа. Ер нь хөдөө аж ахуйн салбарын ач холбогдол бол сүүлийн жилүүдэд улам их тодорхой болоод байгаа. Энэ яах аргагүй эрх зүйн зохицуулалт шаардсан. Санаачилсан хүн ажлын хэсэгт бол талархаж байна. Тэгээд нэг эцсийн хэлэлцүүлэг болж байгаатай холбогдуулаад хоёр асуулт байгаа маа. Нэгдүгээр асуудал бол энэ хуулийн 3 4 зүйл бол ажлын хэсгийн саналаар асгаж байгаа юм шиг байгаа юм. За, тэрнээс гадна бас нэг дөрвөн зүйл дээр үндсэндээ 80 орчим хувийн өөрчлөлт ороод байгаа юм. Дөрвөн зүйл дээр. За, тэгтэн зэрэг одоо хуулийг санаачилсан гишүүдийн гаргасан одоо энэ хуулийн үзэл баримтлалтай энэ одоо аль хэр нийцэж байна вэ? Энэ тал дээр нэг тодорхой хариулт өгнө үү? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт, энэ одоо нэр томьёоны зүйл дээр бол их хүчтэй өөрчилсөн байх юм. Тэгээ энэ нь бол нөгөө хуучин анхны санаачилсан хуулийнхаа үзэл баримтлалд нэр томьёонд ингээд их өөрчлөгдчихөөр ер нь аль хэр нөлөөлж байна вэ? Энэ тал дээр бас нэг санал хэлж өгнө үү гэж. За, гуравдугаарт энэ дээр бас нэг хуулийн төсөлд нэг заалт байгаад байгаа юм аа. Энэ 21 аймагт шинжилгээний лаборатори байгуулах асуудал байгаа. Тэгэхээр энэ 21 аймагт одоо хэдэн аймаг нь лабораторитой юм бэ? Тэгээд энэ лабораториуд чинь хичнээн хүн мэргэжлийн судлаач шаардлагатай, хичнээн хүн шаардагдах юм бэ? За, энд мэргэжлийн лаборатори ажиллахын тулд судалгааны багаж тоног төхөөрөмж гээд бас нэлээн зүйл шаардна. Тэгэхээр энэ тоног төхөөрөмж нь хэдэн төгрөгийн тоног төхөөрөмж орж ирэх, хөрөнгө, өөрөөр хэлбэл одоо хөрөнгө оруулалт, хэдэн хөрөнгө оруулалт шаардах юм бэ? За, энэ дээр нэлээн юм орох байх. Тэгэхээр энэ талаар нэг хариулаад өгөөч. Тэгэхээр энэнийг ингээд дан ганц төсвийн хөрөнгөөр явуулчих боломж байна уу үгүй юу? Боломж гарвал одоо нэлээн урт хугацаанд сунжирсан ажил болох болов уу гэж бодоод байгаа. Төр хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд энэ лабораторийн тоног төхөөрөмж, лаборатори байгуулах асуудлыг зохицуулж болох уу гэсэн ийм үндсэндээ гурван асуулт байна. Тэгэхээр их хурлын гишүүд бас нэг чуулганы хуралдааны дэгийн тухай хууль, улсын их хурлын тухай хуулийг бас нэг уншаа судлаа мэддэг болчмоор байгаа юм аа. Улсын их хурлын тухай хуулин дээр хэлэлцэх эсэх хэлэлцүүлэг хийгдэж байгаа үед хууль санаачлагчаас асуулт асууж үг хэлдэг. Ажлын хэлэлцэх хэсэг нь шийдэгдээд ажлын хэсэг байгуулад хэлэлцүүлэг бэлтгээд эхэлсэн бол хэлэлцүүлгийн үе шатанд ажлын хэсгийн ахлагчаас, ажлын хэсгийн гишүүдээс байнгын хорооноос асуулт асууж, байнгын хороо ажлын хэсэг хариулах үүрэгтэй. А тэгж яхад одоо энэ чинь анхны хэлэлцүүлэг явж байгаа шүү дээ. Одоо бол анхны хэлэлцүүлэг, эцсийн хэлэлцүүлэг явж байгаа бүр. Эцсийн хэлэлцүүлэгтэй холбоотойгоор ажлын хэсгийн ахлагч байнгын хорооны дарга хоёр л хариулах үүрэгтэй. Ажлын хэсгийн ахлагчаас байнгын хорооноос л асуулт асуух дэгтэй. А тэгж яхад сайдаас асууна гэж сайд ажлын хэсгийн гишүүн биш. Сайд хамаагүй асуудал. Хууль санаачлагчаас бол хэлэлцэх хэсгийн үед л асуух ёстой байтал эцсийн хэлэлцүүлэг явж байхад хууль санаачлагчаас асуух. Иймэрхүү байдлаар яваад байна. Ажлын хэсгийн ахлагч байхгүй Жадамбын Бат-Эрдэнэ хариулах ёстой. Одоо ажлын хэсгийн ахлагч байхгүй учраас байнгын хорооны дарга БСН дарга хариулнаа. За, энэ манай Мандухай гишүүн хариулчих юун дээр тодорхой яг ажлын хэсэг дээр дараа нь хөдөө аж ахуйн Болорчурган дарга хоёр хариулна. Энэ одоо байнгын хорооны дарга чинь бас одоо ажлын асуултанд хариулах үүрэгтэй шүү дээ. Зүгээр хуралдаан даргалах гэдгээс гадна тийм үү? Энэ байнгын хороогоор хэлэлцэж байгаа бүх асуудлуудаа мэдээд хариулах хууль санаач хариулах дэг байхгүй. Дэгийнхээ хууль барьцгаая хэдүүл. Одоо ажлын хэсгийн дэд ажлын хэсэг Болорчулуун дарга хариулъя. Дэд ажлын хэсэг. Ажлын хэсгийн гишүүдээс бол Жаргалсайхан гишүүн байх, Замираа гишүүн, Лүндэг гишүүн, Наранбаатар гишүүн, Сэддорж гишүүн. Сая одоо Наранбаатар гишүүн танилцуулга уншиж гараа явчихна бас тэгээд.. За, дэд ажлын хэсэг 4. Хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн яамны бодлого төлөлтийн газрын дарга Болорчулуун хэрэглэгч шинэ асуултанд хариулъя. Тэр хөдөө аж ахуйн тухай хуулийг одоо Мандухай гишүүн санаачилж ингээд одоо хэлэлцүүлэгт ажлын хэсэг ажиллаад явж байгаа. За, ер нь бол хууль санаачлагчаас гарсан энэ батлагдсан үзэл баримтлалын хүрээнд бол хууль одоо бүрэн одоо энэ хүрээнд багтаж бичигдэж хэлэлцүүлэг болж явж дууссан. За, энд найрвалгын чанартай хэд хэдэн одоо өөрчлөлтүүдийг бол хийснээс үндсэн одоо үзэл баримтлалаас хазайсан зүйл байхгүй гэдгийг бас хэлье. За, энэ ер нь бол хүнсний аюулгүй байдал, энэ малын гаралтай түүхий бүтээгдэхүүнийг одоо дотоод болон гадаадын зах зээлд гаргахад лабораторийн асуудлууд бол хамгийн чухал. За, бид одоо хөрөнгө мөнгөтэй холбоотойгоор одоо бол бүсчилсэн байдлаар ерөнхийдөө энэ лабораториудыг бас хүчин чадлыг нэмэгдүүлье гээд баруун бүсдээ одоо Ховд аймаг, зүүн талд Хэнтий аймаг, говийн бүсдээ бол Дундговь аймаг, за хойд талдаа бол Арангад гэсэн бүсчилсэн ийм дөрвөн лабораторийг хүчин чадлыг нэмэгдүүлье, сайжруулъя гэдэг байдлаар бас холбогдох одоо салбарт хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдээс хөрөнгийг гаргахаар ажиллаж байгаа. Ер нь цаашлаад бол 21 аймагт энэ лабораториудын хүчин чадлыг одоо бэхжүүлэх зайлшгүй шаардлага байгаа. Ингэж бид нар малын гаралтай түүхий бүтээгдэхүүний чанарын асуудлыг харих хамгийн чухал одоо асуудлыг шийдэх юм боломжтой. За, харамсалтай нь бол хөрөнгө оруулалтаар энэ асуудлыг шийдэх ёстой. Улсын төсөв дээр бол хөрөнгө оруулалтан дээр энэ чиглэлийн хөрөнгө оруулалт бол сүүлийн жилүүдэд бас тусгахдаггүй байгаа. Тэгэхээр салбарт одоо салбарын сайд бол энэ салбарт хэрэгжиж байгаа Азийн хөгжлийн банкны за ийм хоёр ч төсөлтэй бас сүүлийн үед маш одоо өргөн хэлэлцүүлэг уулзалтуудыг хийж, за тодорхой одоо ашиггүй, үр ашиггүй зардлуудыг таньж энэ лабораторийн хүчин чадлыг бэхжүүлье гэдэг байдлаар бол тодорхой ажлуудыг эхлүүлээд байгаа гэдгийг хэлье. Баярлалаа. За, иргэд гишүүн тодруулж асууя. За, мэдээж хэрэг хууль санаачлагчдын гаргасан үзэл баримтлал хазайгаагүй юм байна гэж ойлголоо. Тэгэхээр бүлэг бүлгээр нь асаал хаячихаар энэ чинь юм үүсэлтгэл дээ ер нь бол. За, тэр яах вэ гэж бодъё. Би зүгээр энэ 21 аймагт лабораторид хичнээн мэргэжлийн боловсон хүчин хэрэгтэй юм бэ? Ер нь хичнээн хөрөнгө оруулалт хэрэгтэй юм бэ гэж тодорхой юм асуугаад байгаа. Түүнээс лабораторийн ач холбогдол одоо хүчин чадал нэмэх асуудлыг бол би бас бага сага ойлгоно. Тэгэхээр тооцоо юу байна вэ? Тооцоо байвал нэг хэлж өгөөч. Байхгүй бол тооцоо гаргаагүй байгааг хэлсэн ч болно. Ямар ч байсан протоколд энийг бас нэг тэмдэглээд дараа нь төсөв төлөвлөгөө ярихад чинь бас хэрэг болж мэднэ шүү дээ. За, хариулъя. Ажлын хэсэг дөрөвдүгээр микрофон. За, хэрэглэгчийн гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Ер нь бүсийн лабораториудын хүчин чадлыг одоо нэмэгдүүлэх шинээр байгуулахад барилга байгууламжтайгаа нэг 5-аас 7 тэрбум төгрөгийн асуудлыг бол байх юм бол энэ иж бүрнээр нь шийдэх юм боломжтой гэсэн тооцооллыг гаргасан байгаа. За, нэг лабораторид одоо ажиллах хүн хүчний бололцоо гэх юм бол нэг 12-оос 15 хүнтэй байж энэ цаашаа бүрэн бүрэлдэхүүнээр ажиллана гэж ингэж тооцоолж байгаа. Тэгээ ер нь бол 21 аймгаараа бол ингээд тооцоод үзэх юм бол бас нэлээд их хэмжээний хөрөнгө гарахаар байгаа гэдгийг бас танд хэлье. За, зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Болдын Жавхлангийн урилгаар Дархан уул аймгийн ерөнхий боловсролын 3 дугаар сургуулийн 1986 оны төгсөгчид улсын их хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. 40 жилийнхээ ойг тэмдэглэж байгаа та бүхэнд улсын их хурлынхаа нийт гишүүдийн нэрийн өмнөөс эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Цэвэгдоржийн Туваан гишүүн.